Өнөөдөр бид та бүхэндээ Говь-Алтай аймгийн Алтай хот үүсгэн байгуулагдсаны түүхэнд 70 жилийн баруун бүсийн даншиг наадмын 2 дугаар хэсгийг үзүүлэх гэж байна. За, зуны нар хурал эгширсэн сайхан өдрүүдэд Алтайчууд аймаг байгуулагдсаныхаа түүхэд 70 жилийн баруун бүсийн даншиг наадам. За, энэ бол одоо Монгол улсын засгийн газрын шийдвэрээр зохион байгуулагдж байгаа энэ одоо бүсийн хэмжээний энэ томоохон наадмыг бол одоо нутаг дээрээ хүлээн авч зохион байгуулсан. За, ингээд хурдан шүдэн нисний морьдын уралдаан гарааныхаа зурхаа руу гарч байна. За, Алтай нурууны үер үед орших одоо Говь-алтайчууд бол одоо үнэхээр хүчил хүчүүд хурдан хөдөлгүүрээр арайн алдартай. За, хурдан шүдэн нисний морьдын уралдаан гарааныхаа зурхаа дээрээ сэргэсэн хэдхэн мөчийн дараа мандалчин буундууд энгэрч чадаж хурдан шүдэн нисний морь ирнэ. За, орж илөө. Говь-Алтай аймаг үүсэн байгуулагдсаны 70 жилийн баруун бүсийн даншиг наадмын хурдан шүдэлэн насны морьдын уралдаан гарааныхаа зархаа дээрээс ямар ч хөдлөнг одоо сайхан эргэсэн өнгөний соёлонгоо та бүхэнд харагдаж байна. За, наадах ягаан хувцастай улаан одоо дуулгатай хүүхэд унсан хүрэн үрээ. За, энэ бол одоо Төв аймгийн Дүн сумын Монгол улсын манлай байж Банзарагчин Бэлэг Дэмбэрлийн унган адуу Говь-Алтай аймгийн Шарх сумын уугуул Алтай Констракшн компани Бат-Эрдэнэ хүрэн зээр дүрээ мөн байна. За, энэ жил одоо тун хурдан байсан. Хавар одоо Хацуурт компаниас зохион байгуулсан шүдлэнгийн уралдаан 100 модод болоход тэнд одоо айрагдаж байсан ийм одоо үрээ. За, энэ бол одоо Монгол улсын манлай байж Банзарагчин Бэлэг Дэмбэрлийн унган одоо ланзан дамгатай ийм үрээ юм байнамаа. За, TV студийн уран бүтээлч хамт олон та бүхэндээ энэхүү наадмыг бүрэн эрхээр нь хүргэж байгаа. Өчигдөр одоо нэгдүгээр хэсгийг нь хүргэсэн бол өнөөдөр одоо хоёрдугаар хэсэг буюу гурван насны морьдын уралдаан азарга эхнэс шүдлэнгийн уралдааныг та бүхэнд төлөвлөж байна. За, энэхүү наадмыг одоо ийм сайхан дэлгэрэнгүй үзүүлэхэд Говь-Алтай аймгийн засаг дарга түүний тамгын газрын хамт олон, за мөн Монгол Улсын их хурлын эрхэм гишүүн Жадамбагийн энх баяр тэргүүтэн Алтан эрен сан, за төмөр хөдөлгөөрөө 6 насны уралдааныг дагаж үзүүлсэн одоо автомашин түрээсийн үйлчилгээний үндэсний компани Jeep Service компани хамт олондоо одоо чин сэтгэлийн угаас талархаж байгаа Монголын морь сонирхогч үзэгч түмнийхээ өмнөөс илэрхийлэх нь зүйтэй болов уу гэж бодож байна. За, ингээд хурдан шүдэн насныхаа морьдын тайлбарт бүгдээрээ одоо буцаад орцгооё. За, шүдэн насны морьдын уралдааны арын морьдоос эхлүүлээд та бүхэнд одоо хөөж одоо урагш нь оруулж байна. За, 32 номертой шүдлэн, за зээр шүдлэн, за энэ одоо Говь-Алтай аймгийн Халиун сумын Батбаатарын зээр шүдлэнтэй их адилхан шүдлэн цаа одоо дэлгэцэн дээр харагдаад өнгөрлөө. За, урд талын шүдлэнгүүдийг та бүхэнд харуулж байна. Тархины 10-аад 20 бөөн үрээ ингээд тасарсан юм байна. За, хурдан шүдэн насны морьдын уралдааны 20-од одоо тархины бөөн үрээ тасарсан. За, энэ наад дээр ягаан хувцастай хүүхэдтэй морин зээр дүрээ одоо та бүхэнд харагдаж байна. За, энэ бол одоо Говь-Алтай аймгийн Баян уулын Бачаргалын зээр дүрээ юм байна. Морин шүдэн сайхан зээр шүдлэн. За, наад тал дээр шар цамцтай хүүхэдтэй бор үрээ. За, энэ бол одоо Говь-Алтай аймгийн Бэгэр сумын уугуул Хацуурт компани захирал Монгол улсын алдарт байж Тавгийн Батмөнхийн бор үрээ. За, хязаалан одоо сойлон хоёр хоёуланг нь арилуулсан. За, хурдан шүдэн насны морьдын уралдааны өнгөний хоёр үрээ. За, ланзан дамгатай 5 номертой ягаан хувцастай хүүхэд унсан өрөн үрээ бол Монгол улсын алдарт байж Бат-Өлзийн байсан Монгол улсын манлай байж Бэлэг Дэмбэрлийн унган адуу Говь-Алтай аймгийн Шарх сумын уугуул Алтай Констракшн компани Хадваасангийн Бат-Эрдэнийн хүрэн үрээ. За, халтар үрээ нар дээр нь явж байна. Шар цамцтай хүүхэдтэй бор үрээ бол Тавгийн Батмөнх уяачин бор үрээ. Түүний дараа дээр цэнхэр цамцтай хүүхэдтэй зээр дүрээ бол Говь-Алтай аймгийн Дэлгэр сумын уяач Винтовын зээр дүрээ. За, ингээд өнгөний хэдэн шүдлэнгүүд ч ер нь дандаа л Алтай нутгийн одоо суутай хурдан буянгууд л өнгөнд гараад ирсэн байна да. За, хонгор халзан үрээ өнгөлөөд байгааг та бүхэн харж байгаа. Ногоон хувцастай хүүхэдтэй хонгор халзан үрээ. За, энэ бол одоо Монгол улсын манлай Дасрангийн од гэрлийн байсан Ховд аймгийн Мөс сумын уугуул Ануу сервис компани Буднемийн буян нэвхийн хонгор халзан үрээ. Өнгөрсөн жил Даагандаа Баянхонгорын ламын гэрээ 370 жилийн онд шиг наадамд аман хүзүүнд дурдсан. Энэ жил шүдэн насандаа төрийн их баяр наадамд 6 дурдсан 4 номертой сайхан хонгор халзан үрээ бол Ануу сервис компани Буднемийн буян нэвхийн хонгор халзан үрээ. За, шүдэн насны морьдын уралдаанд 115 хурдан ажны гарааныхаа зурхай дээрээс одоо 14 км-ийн алсаас одоо эргэсэн одоо ямар ч бүлээнгүй сайхан эргэсэн та бүхэн харсан байгаа. За, Буднемийн буян нэвхийн хонгор халзан үрээ хөтөөсөө өрөө. За, нөө Эсрэнгийн од гэрэл мандаа байсан юм юм байгаа юм. Энэ жил улсад зургаалчаа давхар уягаар энд очиж уралдаж байгаа. За, мөн хүзүүн дээр алдарт байж Бат-Өлзийн байсан Алтай Констракшны Хадваасангийн Бат-Эрдэнийн хүрэн үрээ Монгол улсын манлай байж он зэрэгчийн бэлэг дэмбэрлийн унган адуу гэдгийг та бүхэндээ түрүү хэлсэн байгаа. За, арын үрээдүүдийг одоо манай зураглаач харуулнаа. За, Лавгийн Батмөнхийн бор үрээ өнгөлцөн ард дээр нь Говь-Алтай аймгийн Дэлгэр сумын Винтовын одоо зээр дүрээ. Түүний ард дээр ягаан хувцастай хүүхэдтэй энэ наад талаар орж иж байгаа морин хүрэн үрээ бол за энэ бол одоо Говь-Алтай аймгийн уугуул Энтэн хувьцаат компани захирал. За нараас ягаан хувцастай хүүхдээ хээр өрөө Завхан аймгийн Самт маргал сумын Монгол улсын алдарт байж Борнайм баасан жугаан хээр өрөө морин хээр өрөө дуршиж харагдж байна. За Монголын шигшмэл урд мордын их хурд уралдаанд хоёр их насны морьтой ирээд нэгийн 6-гаар нэгийн 9 дахиулж байсан алдарт байж Борнайм баасан жугаан өнгөрсөн жил Очирваны бясын уралдаанд азарга айрагдуулж байсан ахиад латаа баруун бясын уралдаанд тун сайн оролдох нь да. За ах дүү хоёр мундагийн үеэн дээр суралцсан зээр дээрээ хараас орж байгаа харагдж байна. Говь-Алтай аймгийн Баянгоолийн Монгол улсын мундай байж Давдоржин зэрэн жигдэн зээр дээрээ түүний цаадлаар тэр ягаан хувцастай хүүхдээ морин хээр өрөө уршиж байгаа харагдж байна. За ягаан хувцастай чернил ягаан хувцастай хүүхдээ хээр өрөө Алтай констракшн Бат-Эрдэнэ хээр өрөө. За цаад талд нь Борнайм баасан жугаан хээр өрөө явж байна. За урд талын хэд үрээ энэ ягаан хувцастай хүүхдээ наад талаар явж байгаа морин хүрэн үрээг та бүхэн бол одоо надаар хэлүүлэлтгүй сайн мэдж байгаа. За энэ бол одоо Говь-Алтай аймгийн Баян сумын байж Бачаргалын зээр дүрээ юм байгаа юм. За Бачаргал үе ячиж ер нь аргагүй сайн наадж байна да. Энэ одоо аймаг байгуулсныхаа 70 жилийн ойд. За дэлгэцнээ харагдж байгаа бор үрээ Бэгрийн одоо гацуурт компани дэд захирал Монгол улсын алдарт уяач Лавгийн Батмөнхийн бор үрээ. За Батмөнх уяач сар шинийн босгон дээр Монгол улсын ерөнхийлөгчөөс алдарт уяачийн эрхэм цолыг одоо хүртсэн бол алдартай одоо айргаар л олон мэлаж байгаа юм уяач юм байна да. За энэ дөрвөн үрээ ингээд хөдлөөтэйгөө одоо энэ хөдлөлд авч байна. За Говь-Алтай аймгийн хурдан мордын уралдаан хурдан шүдлэн насны мордын уралдаан та бүхэнд одоо тун сайхан одоо дэлгэрэнгүй одоо ингэж харагдаж байгаа хаа. За хурдан шүдлэн насны мордын уралдаанд 214 хурдан аж намарцсан гэж одоо бид та бүхэндээ дөрөв хэлсэн байгаа. За арын хүрээнүүдийг бүгдээрээ харцгаая. За арын хэдэн үрээч одоо мөн чиг цувжтай. За энэ хөгсүүр одоо юм нугачаатай. За айдсын арын хэдэн нугачаал гэж одоо дээхэн үед ярамгийн жил наадам болдог байхад бол нэг иймэрхүү хэдэн нугачаагаар одоо морь явдаг байсан. За үнэхээр хурдан морины шанцыг шалгасан ийм сайхан замтай юм байна. За Мандлын дөрөлж гэсэн энэ сайхан хөндийд болсон Алтай хот байвсган байгуулагдсны 70 жилийн баруун бүсийн дэншиг наадмын хурдан шүдлэн насны мордын уралдаан. За энэ уралдаан бол одоо үнэхээр шимтэйхэн ийм уралдаан болсон гэдгийг би та бүхэндээ хэлмээр байна. За завхны Монгол улсын алдарт уяач Сант маргацын Борнайм баасан жугаа хээр үрээ энэ цаад талд нь явж байгаа харагдаж байгаа шиг байна. За урд талын хүрээнүүдийг бүгдээрээ харцгаая. За дөрвөн үрээ тасарсан хэвээрээ. Ховд аймгийн Мөс сумын Ану сервис компани Буднамын буян нэмхийн хонгор халзан үрээ хөтөлсөн хэвээрээ. Энэ жил улсаас 6-аас үрээ. За 5 номерт Алтай констракшны Бат Эрдэнэ өрөөрэй Бэлэг тэмбэрлэлийн унаган адуу. За Монгол улсын мандаа байж бэлэг тэмбэрлэлийн одоо хүнд өгсөн адуунууд нь одоо улс улсын наадамд олон чадаа айрагдсан да. Энэ үнэхээр одоо хүнд өгсөн адуунууд нь ер нь зартай хурдан байдаг, олон сайн уяачид байдаг. За тэгвэл одоо тэр сайхан уяачдын нэг бол одоо бэлэг тэмбэрэл мандаа. За түүний урд дээр цэнхэр хувцастай хүүхдээ морин зээрд шүдлэн явж байгаа та бүхэн харж байгаа. За энэ бол одоо Голтой аймгийн Дэлгэр сумын уугуул Винтовын зээрд гэдэг шүдлэн байна. За арын хэдэн шүдлэнгүүдээс арайхан хол тасарсан юм байна да энэ дөрвөн шүдлэн бол. За Алтай констракшны Бат Эрдэнэ уяас даагаа түрүүлсэн, хязгаарлан түрүүлгэсэн одоо энэ уралдаанд бол аргагүй одтой сайхан наадаж байна. Одоо шүдлэн бол одоо анхиад айрагдаж түрүүлэхийг бол одоо байгалийн газаргүй. Тэгэхдээ одоо хүрэн үрээ яаж оролдох юм байгаа бүгдээрээ харна. За энэ өдөр одоо алтай шүдлэнгийнхэн түрүүг авахад ер нь тун орхон энэ одоо дандаа алтайн үрээ. За өнгөлж онгор халзан үрээ л харин одоо ховдын үрээ байгаа. За ховдын онгор халзан үрээтэй алтайн гурван үрээ яаж орлохыг бүгдээрээ харна. За Говь-Алтай аймгийн Дэлгэр сумын уяач Бентовын зэр дүрээ. За энэ жил Дэлгэр сумаас улсын их баяр наадамд их насны морь түрүүлгэсэн одоо ийм сайхан хийморьтой уяачид бол одоо Дэлгэрийн уяачид яхаргагүй мөн. За хонгор халзан үрээ өнгөрсөн жил Баян хонгорт яг ингэж өнгөлж явсан арга одоо Максим Баманлагийн зээр даганд барайн дээр дайруулаад одоо аман хүзүүнд оролж байсан энэ хонгор халзан үрээ. Энэ жил одоо улсад 6-аас нь арайхан айраг тогтож чадалгүй аман хүзүүдээ л одоо нэг ингээд л байгаа үрээ энэ өдөр одоо түрүүлж магадгүй дээ. За энэ завхны одоо Төв аймгийн Баянзүрх сумын уугуул Монгол улсын мандаа байсан Тасрангийн Одгэрэл мандаа байсан. Зар дээрх одоо Лавгийн Батмөнх уяачин бар үрээ Лавгийн Батмөнх уяач өөрөө сайн алдарт цол аваад одоо айргаар милааж байгаа ийм сайхан уяач бол одоо Батмөнх уяач. За хоёр үрээ нь одоо айрагдсан байгаа. Ахиад шүдлэн айрагдах юм гэх назаргүй. За гурав дээр Дэлгэрийн Винтовын зэр дүрээ хэвээрээ. За манай зураглаач бол одоо энэ өдрийн хурдан мордын уралдааныг тун сайхан дагасан юм байна. За би та бүхэн дахин хэлэхэд одоо 6 насны мордын уралдааныг ийм сайхан дэлгэрэнгүй дагаж үзүүлэхэд төмөр хөдөлгөөрийн одоо туслалцаа үзүүлсэн үндэсний автомашин түрээсийн Jeep Service компани хамт олонд одоо үзэгчдийн өмнөөс одоо талархал илэрхийлье. За Голтайн Баян уулын Бачаргалын хүрүүрээ ягаан хувцастай хүүхдээ хэрмээрээ урагшиж байгаа та бүхэнд харагдлаа. За арын хүрээнүүд одоо тунч одоо маань. За энэ одоо дандаа л одоо шинэ цагийн Монгол адууны үйлдвэр угсааны ийм хурдан хөлгүүд яваад байгааг та бүхэн бол одоо надаар хэлүүлдэггүй сайн мэдж байгаа да. За сая одоо ягаан хувцастай хүүхдээ хөрөн үрээ. За энэ жаргал сайхны Жаргалан сумын ариун сайхны одоо хонгор ухаан үрээ хүн байх шиг байна. За хурдан шүдлэн насны мордын уралдааны өнгөний хэдэн үрээ одоо та бүхэнд харагдаж байна. За жоохон холдсон юм байна. Ер нь бол одоо өнгөний үрээнүүд ийм холдсон. За ер нь шинэ цагийн Монгол адууны үйлдвэр угсааны ийм адуунууд л одоо бага насанд дийлж уралдаад байна гэдэг нь бол одоо хаа сайгүй л одоо харагдаж байна. За энийг бол одоо бид маш олон удаа ярьж байгаа. За хөрөн үрээ ягаан хувцастай хүүхдээ хөрөн үрээ араас урж иж байна. За Тайшир сумын Гамболдын зэр дүрээ шар замстай улаан өмдтэй хүүхэдтэй унсан. Хүрэн зээр дүрээ бол одоо Ховалтай аймгийн Тайшир сумын Ганболдын хүрэн зээр дүрээ юм байгаа. За, урд талын хэдэн хүрээнүүдийг одоо та бүхэндээ харуулж байна. За, шар самцтай улаан хөхтэй унасан энэ зээр дүрээ одоо дэлгэцэн дээр харагдаж байна. Ховалтай аймгийн Тайшир сумын Ганболдын зээр дүрээ. Түүний урд дээр Баян-Уулын Бат-Жаргалын зээр дүрээ. За, Баян-Уулын Бат-Жаргал гэж аргагүй сайн адуутай хүн юм аа. Энэ уралдаанд бол одоо олон айраг төрөө авч байна. За, одоо дахиад насанд бас дахиад одоо яаж уралдахыг бид бүгдээрээ бол одоо бас харах юм байгаа. За, Завханы санд маргасан Монгол улсын алдарт байж уран нам баасан жууга. За, баасан жууга бол одоо сүүлийн үед олон сайн наадаж байгаа даа. Өнгөрсөн жил Завханы бүсийн уралдаанд хоёр айраг их цаалан одоо азарга хоёр айраг дүүж байсан. Их хурд уралдаанд Хөрөнмөр хээрмөр 2 1 6 1 8 орж ирсэн. Аргагүй одоо Тэсийн голын тэр олон хурднуудыг энэ цагт тодруулсан эрхэм сайн уяач бол одоо яах аргагүй Борнон баасан жууга. За, энд бас онцлон хэлмээр байна. За, Алтай констракшны Бат-Эрдэнэ хөрөөрэй аргагүй хурд дүрэн да энэ бас л. За, өнөө хаврын уралдаанд одоо яаж оролцсныг нь би бол одоо сайн санаж байна. Энэ Анус сервис компаниас зохион байгуулсан одоо шүдлэнгийн уралдаан Төв аймгийн 100 мод хотод одоо болоход тэр уралдаанд бол одоо араас нь шиг гарч ирж явсаар байгаад айргийн 5-д орж ирсэн. За, яг Төв аймгийн морь барааны одоо эхний тэр одоо судаг дээр барааны адгийн судаг дээр хүүхэд нь унасан. За, хүүхдийг мордуулаад араас одоо Бат-Эрдэнэ начин Говь-Алтай Бат-Эрдэнэ начин хүүхдийг одоо унасан хүүхдийг одоо мордуулж байсан. Бат-Эрдэнэ начин хүрээний хүүхдийг Бат-Эрдэнэ начин мордуулаад яг одоо явуулж ирснийг би бол одоо сайн санаж байна. Манай телевизийн наадмыг та бүхэнд үзүүлж байсан. За, урд талын 3 үрээ. Ховдын мөсний Анус сервис компани Будмын миний хонгор үрээ хошуу үлгсэн өрөө. За, энэ Будмын миний охин энэ жил улсын алдарт тэр нь болж магадгүй дээ. Эрдэнэтийн төмс уралдаанд хоёр түрүү авсан байгаа. Энэ жил улсын наадамд соёлон тавлуулсан. Ингээд энэ наадамд одоо мөн чолон айраг авч байгаа. Хонгор халзан өрөө өнөөдөр түрүүлэхийг ч одоо бай гэх газаргүй. За, гэхдээ газар болоогүй. Мордын барай одоо яаж одоо байр солигдохыг та бүхэн харин 4 номертой юм шиг байна. За, эднийхэн ер нь хаа газрын наадам дээр 4 номер хүүхдэд зүүлэгдэг юм байна шүү. Энэ одоо Эрдэнэтэд мөн л одоо 4 номертой одоо адуунууд яваад байсан. За, ингээд Тэсрэнгийн модгэрэл мандайгүй байсан. Улсын наадам 6-аар хурдалсан онгор халзан өрөө өнгөрсөн. Эврээ ард дээр нь Голтой аймгийн Бэгэр сумын гацуурт компани Монгол улсын алдарт байж Тавгийн мат мөнхийн за энэ жил одоо алдарт солыг авсан Мөнхтөр Батмөнх хоёр бол одоо аргагүй алдарт одоо нүдээ олсон гэдгийг одоо эндээс баталж байна да. Олон айраг түрүү авч байна. Мөнхтөр яач их хурлад морь айрагдуулсан, улсад морь айрагдуулсан, бүсэд морь айрагдуулсан. Батмөнх яаж одоо говь одоо баруун бүсийн дайшиг наадамд очиод хоёр айраг одоогоор авчаад байгаа. Ахиад одоо гурав дахь авахыг одоо бай гэхийн газар алга да. Бор хүрээ өнөөдөр бол одоо суух янзгүй. За, ер нь суухгүй байгаа морины одоо нэг ганц янз бол одоо хөлийн тавилт яг тэр ирчээрээ байдаг. Нэгдүгээрт, хоёрдугаарт одоо нүд чих хоёр бол одоо ер нь моринд одоо гэлтгүй ер нь хүнд чилгаагүй ер нь бүх юмыг илчилж өгдөг зүйл бол одоо нүд юм байгаамаа. За, ард дээр нь Голтой аймгийн Дэлгэр сумын Винтовын зэр дүрээ. За, энэ гурав бол гурвуулаа одоо шинэ цагийн Монгол одоо ийм одоо гэрээнүүд юм байна да. За, гурван өрөө одоо яаж оролдохыг харъя. За, 205 номертой Эрли цээр үрээ 259 номертой шар цамцтай хүүхдээ улаан өмдтэй одоо хүүхдийн зэр дүр бол Голтой аймгийн Тайшир сумын Ганболдын зэр дүрээ араас орж ирж байгаа харагдаж байна. За, ахиад дараагийн хүрээнүүдийг бид та бүхэндээ харуулна. За, ТV телевиз эх орон даяар болж байгаа бүсийн уралдааныг бүгдэнг нь одоо та бүхэндээ цувралаар үзүүлэх ийм одоо эрхэм зорилго тавин ажиллаж байгаа. За, хонгор хүрээ зээр дүрээ. За, Говь-Алтай аймгийн уяач Халиун сумын Батбаатарын зээр дүрээтэй л одоо туйлын адилхан үрээ харагдаад байх юм да. За, энэ одоо барагч мөн байх одоо талтай. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Баттулгын унган одоо ийм одоо хурдан байна гэдгийг та бүхэн бол одоо надаар хэлүүлдэггүй сайн мэднэ. За, ард талын хоёр үрээ. За, Говь-Алтай аймгийн Тайшир сумын Ганболдын зээр дүрээний урд дээр ягаан хувцастай хүүхэдтэй эмэгтэй хүүхэдтэй одоо морин хүрэн үрээ явж байгааг та бүхэн харж байгаа бах. За, энэ бол одоо Говь-Алтай аймгийн Хөхмөртийн лавгийн хүрэн гэдэг үрээ юм байгаамаа үзэгчид ээ. Энэ баяр наадам тун дээгүүр сайхан гараад ирсэн Говь-Алтай аймгийн Хөхмөртийн лавгийн хүрэн та бүхний мэдэн дээр харагдаж байна. За, энэ дэлгэцний харагдаж байна. Урд талын үеийг манай зураглаач харуулнаа. За, Алтай констракшны Бат-Эрдэнэ хүрөөрээ жаахан суусан алдарт уяаш урны баасан жуугаа хэр үрээ жаахан урагшилсан. За, ард дээр нь Баян-Уулын Бат-Жаргалын хүрөөрээ энэ наагуур явж байна. Ягаан хувцастай хүүхдээ 254 номертой мордсон биш үү Бат-Жаргалын хүрөөрээ. За, номер бол одоо сайн харагдахгүй байгаа. Гэхдээ бол одоо за би бол одоо энэ уралдаанд өөрийн биеэр яваагүй юм байгаа. За, гэхдээ манай сурвалжлах группийнхэн бол одоо үнэхээр сайн ажиллажээ. Эндээс бол одоо манай зураглаачийн дуранд энэ хоёр морины дүрс энэ төр бол одоо ер нь бараг хүүхдийнх нь одоо нүүр царай за мордын тамган дээр очивол бараг ч одоо харагдахаар болж байгаа шиг байна. За, энэ 180 хэдэн номертой Голтой аймгийн Дэлгэр сумын Винтовын зэр дүрээ арын урд талын хоёр өрөөнөөс жаахан хойш хоцорч байна. За, энэ уралдааныг Монгол Улсын их хурлын эрхэм гишүүн Жадамбагийн Энхбаяр тэргүүтэй Алтан гэрэн сан, за Алтай нутгийн засаг даргын тамгын газар түүний хамт олон, за мөн одоо төмөр хөлгөөрөө бидний ажилд тусалсан Jeep Service компани автомашин түрээсийн үндэсний үйлдвэрлэл одоо үндэсний компани Jeep Service компани хамт олон бол бидний ажилд.